Эзэн бурхан 1992 оноос хойш Монголд сайн мэдээний үрийг тарихаар өөрийн итгэмжид хөөхд болох Даниэл Лаймыг илгээснээр өнөөгийн UBTC сургуулийн маань эхлэл тавигдсан билээ. Тэрээр Есүс Христийн төлөөх нутгийнхныг бэлтгэж, нутгийнханд нь хүргэх гэсэн үрээтэйгээр 14 хоногоор хичээлийн сургалтыг доктор Доглас Вебстер болон Рой Томпсон пастор нарын хамтаар боловсруулан анхны хичээлээ орж байсан түүхтэй. Өдгөө 2023 оны байдлаар давхарцсан тоогоор 800 гаруй төгсөгч оюутнуудтай Азийн теологийн холбоогоор магтлан итгэмжлэгдсэн Библийн нэгдсэн сургалтын төв болтлоо өргөжин хэлжээ. Ахан үеэс өдгөө хүртэлх төгсөгчд нь Монгол чуулган болон Монголын христ сэтгэлийн хөгжилд Бурхныг хайрлах сэтгэлээр Библи болон теологийг суралцж, Бурхны ажилтан бол бэлтгэлтийн төлөө амьдралаа итгэл, зориулалт, золиосоор хөрөнгө оруулж ирсээр байгаад бахархаж байна. Та бүгдийн маань хөдөлмөр хичээл зүтгэл эсний тэнгэрлэх хүслийг газар дээр холбосон гайхалтай үйлс юм. Төгсөвч та бол мянган үеийн хөрөнгө оруулагч. Гэтэл намын 20-р бүлгийн 6-р эшлэл дээр эзэн хэлсэн байдаг тийм үү? Намаг хайрладаг миний тушаалыг сахидаг хүмүүсийг би мянган үед нэрөөнө гэж. Мянган үе гэсэн энэ үгийг бид нар яг залхам чалаа гэдэг утгаар нь авч хэрэгжүүлж байгаа. Тэгээ энэ юу гэсэн үг вэ гэх юм бол өнөөдөр Библийн сургалтын төвийн төгсөгчд бид нар зүгээр нэг Библийн боловсралтай тийм хүмүүс биш. Харин бид нар Христийн Монгол чуулганы үдирдэгчд, Христийн сайн мэдээг тунхаглагчд, цааш нь энэ залхам чалааг өөрсдөрөө дуусгалгүйгээр цааш нь үлдээх ёстой маш чухал байр суурь дээр байгаа тийм хүмүүс. Библийн сургалтын төв маань 1993 оноос хойш 800-аад үдирдэгчдийг бэлтгэж яг энэ үүргийн дагуу ажилласаар ирсэн. Ирээдүйд ч гэсэн яг энэ үдирдэгчдийг бэлтгсээр байхын тулд өнөөдөр тав төрийн үр хөвгтийг Христ рүү хөтлөх, Монголыг маань Христ рүү дагуулах тэр үдирдэгчд бэлтгэгдсээр байхын тулд өнөөдөр тав төр хөрөнгө оруулагчд байх хэвээр. Энэ бол бидний үүрэг. Бид нар хэрхэн хөрөнгө оруулах юм бэ? Бид нар хэрхэн мянган үеийн хөрөнгө оруулагчд байх юм бэ? Энд дөрөөс 3 зүйл байна. Нэгдүгээрт нь бид залбирлаар. Христ итгэгчд бид нар хизээч залбирлыг басамжилдаггүй. Залбирлаар дамжуулан эзэн тэнд өөрчлөлтийг авчирна гэдэгт бид итгэдэг. Хоёрдугаарт нь оролцоогоор. Өнөөдөр бидний байгаа байр суурь, бидний харилцаа холбоо магадгүй энэ цагийн төлөө байж болно шүү гэж бид итгэдэг. Тийм учраас бид харилцаа холбоогоо ашиглан Библийн сургалтын төвийг хүмүүстэй холбож өгөх хэрэгтэй. Бид нар оюутнуудаа тийшээ илгээх хэрэгтэй. Бас мянган үеийн хөрөнгө оруулагчд байхад, Христийн биеийн хөрөнгө оруулагч байхад хин нэгнийг сэтэлжүүлэх хэрэгтэй. Гуравдугаарт нь мэдээж санхүүгээр. Магадгүй зөвхөн илүүдлээсээ ч биш, хэрэглэнээсээ бид нар хөрөнгө оруулах хэрэгтэй байна. Үүгээр дамжуулаад эзэн үр жимсийг өнөөдөр бидний амьдралд, ирээдүйд бидний үр хөвгтийн итгэлийн амьдралд, Монгол чуулганы ирээдүйд харамгүйгээр өгөх болно гэж бид итгэдэг. Нэрээ бид нар илчил итгэдэг. Тийм учраас мөр зэрэг зөвлжилж байгаа аханд үстэй урайлмар мянган үеийн хөрөнгө оруулагч байцгаа. Чуулганд үйлчлэгчдийн, дэлхийн үдирдэгчдийн бэлтгэх алсын хара зүрхэндээ дээж мянган үеийн хөрөнгө оруулагчдийн гүдүүдэд залбирал хамтын ажиллагаа санхүүгийн оролцоогоор хамтран үйлчлэхийг уриалж байна.